Орой мэдрэгийн үзэгчдээ цаг хөтөлбөрийн дотоод мэдээ хэлж байна. Гадаад улсад 60-аас 100 мянган долларын үнээр хийдэг нуруу нуугс тарих мэдрэлийн хавдрын мэс заслыг Монгол эмчнэр их орондоо бие даан хийж хэллээ. Ингээд технологийн дэвшлиг нэвтрүүлсэн байна. Ямар нэгэн мэсгүй за бусад эд эрхтэнд нөлөөлөхгүйгээр туяа эмчилгээгээр ангаах боломжтой болжээ. Энэ эмчилгээ Монгол улсын эрүүл мэндийн салбарт маш том дэвшил болж байгааг эмчнэр онцоллоо. Монголд эмчлэгдэх боломжгүй 26 өвчний жигсаалтын 15 дугаарт бичигддэг тарих мэдрэл нуруу нуухсны хавдрын мэс заслыг улсын 3 дугаар төв эмнэлгийн эмчнэр 2 жилийн өмнөөс хавдар судлалын үндэсний төвийн эмчнэр жилийн өмнөөс бие даан хийж эхэлжээ. Хавдар судлалын үндэсний төвийн эмчнэр гэхдэл өнгөрсөн жил 20 гаруй хүнд энэ төрлийн хагалгааг амжилттай хийж бүрэн эдгээсэн байна. Эмчилгээний зардлын хувьдч гадаадад эмчлүүлдгээс хамгийн багадаа 10 дахин буурчээ. Тэгвэл өнөөдөр нэвтрүүлж байгаа тарих нуруу нуухсны хавдрын навигацийн болон стереотактик туяа эмчилгээ хийж эхэлснээр өвчтөнд мэс хүргэхгүй бүрэн эдгээх давуу тал бий болох нэ. Жижигхэн мөлтлөө биемэлсэ гэж байдгийг. Тэр нь болохоор 0.5 мм 1 см-ийн юутай болохоор маш жижигхэн хавдрыг илүү наривчлалтаар шаарна гэсэн үг. Тэгэхээр олон үүсгүртэй тахны хувьд бол олон үүсгүртэй хавдруудад хагалгаа хийх ерөнхийдөө боломжтой хөндрөл үүдээ. Тийм учраас туяа эмчилгээ нь илүү үр дүнтэй арга болж байгаа. Хоро мэсгүй мэс засал гэдэг нэртэй болж байгаа. Тэгээд дээрэс нь энэ аппаратны маань хувьд бол илүү давуу талууд нь хэрэг 6D буюу 6 өнцгөр хөдөлдөг гэсэн үндэлтэйг ор байгаа. Тэгээд дээрэс нь илүү энэ DIB буюу хөдөлгөөний тохироо хөдөлгөөний зохицуулдаг эмчилгээ хийх давхарыг гэдгээр илүү онцлог болж байгаа. Энэ нь өвчтөнд хамгийн бага хөнөөлтөөр буюу эрүүл хавдар дайрагдаагүй эрхтнүүдийг хамгаалж эмчилгээг явуулах ийм шин дэвшилтэт технологиуд дээр нь боловсон өвчний хувьд тасралтгүйгээр цаашид сурах одоо академик сургалт гэж ярьдээ энэ бүх үйл ажиллагаа хэвийн тасралтгүйгээр явагдах бас суурь нь бүрдэж өгч байгаа. Энэ тоногдох хөрөмж өнөөдөр дэлхийн бүх мэдрэлийн мэс засалчид хэрэгжилж байна. Хамгийн гол асуудал нь юу вэ гэхээр эхлээд бид бүхэн энд зөвхөн нэг мэсэлч юм уу зөвхөн туяа эмчилгээг хийж байгаа юм биш. Энийг цогцоорн шийдэж байгаа та гол байгаа юм. Тэгэхээр урд нь яадаг байсан бэ гэхээр энэ стереотактик эмчилгээ туяаны гүний хавдрыг эмчилдэг энэ өндөр тунтаа ийм туяа эмчилгээ Монголд байгаагүй байхгүй. Энийний үүднээс гадаад руу бол олон хүмүүс явдаг байсан. А үүний хажуугаар гүний тархины хавдар дээр бид бүхэн бас төдийчний хутгагүй мэсэлч гэдэг юм энэ эмчилгээг хүртээмжтэй болон ер нь хүргэж чадаагүй байсан. Тэгэхээр энэ бүх асуудлыг цогцоорн шийдэхин тулд бид бүхэн нейро навигацийн болон стереотактикийн шинэ аппаратыг суулгаж байгаа юм. Өвчтөнд үйлчлэх хүчин чадлын хувьд яг үнэн таны асуусан асуулт үнэн. Энэ төрөл нь нэмэгдээд дэлхийн түвшинд хийж чаддаг болж байгаа боловч хүртээмжүүд бол бид бүхэнд өшөө 3 аппарат хэрэгтэй байгаа. А яг бид бүхэн өнөөдөр бол ямар ч гэсэн дэлхийд хийдэг зүйлүүдийг хийж эхэлж байна тийм үү? А яг хүртээмжийн асуудал бүхэнд хүрхүүгээр өнөөдөр хүрч чадахгүй. Тэр бол үнэн. Энэ мэтчлэн Монголд эмчлэгдэггүй өндөр өртөгтэй эмчилгээ оншилгооны шин технологиг үе шаттай нэвтрүүлэхээс гадна эрүүл мэндийг дэмжих сангаас Монголд эмчлэгдэггүй өвчний улмаас гадаадад эмчлүүлсэн иргэдийн эмчилгээний зардлын тодорхой хувийг олгох зэрэг арга хэмжээг шат дараатаа авч хэрэгжүүлнэ гэж салбарын сайд хэлж байна. Эрүүл мэндийн байгууллагууд өмнө нь технологи нэвтрүүлэх гэхлээр тэр технологи нэвтрүүлэх зардлаа эрүүл мэндийн байгууллагууд тухай өөрсдөө одоо хариуцдаг байсан учраас шинэ технологиод нэвтрүүлэх нутгшуулах асуудал маш их удаашилтад явж ирсэн. Тийм учраас бол энэ журмын дагуу шинэ технологи нэвтрүүлэх зардлыг эрүүл мэндийг дэмжих сан буюу одоо тусаа санга санхүүжүүлдэг болж байгаа юм. За ингэснээрээ энэ гадагшаагаан заашгүй шаардлагаар эмчлэгэнд одоо хамрагдах гэж явдаг иргэдийн урсгал одоо нэлээд одоо буурах дотооддоо энэ эмчилж оншилж чадахгүй өвчнөр иргэдийн одоо оншилдог эмчилдэг байх технологиудаа нэвтрүүлэх энэ одоо ажил нэлээд одоо сахиц өөрчлөлт одоо гарна гэж болоод бид бол үзэж байна. Навигацийн болон стереотактикийн энэхүү дэвшилтэт арга технологиг шинээр нэвтрүүлснээр зөвхөн тарих нуруу нуугс гэлтгүй илэг уушигны хорт хавдрын мэсгүй туяа эмчилгээг Монголд хийх боломжтой болж байгааг эмч мэрэгжилтнүүд онцоллоо. Хөдөлмөрлөж чадвал орлого хажууханд байгааг үр хүүхдээ өсгөн хүмүүжүүлж байгаа ээжүүд харуулж байна. Тэд хүүхдээ харж хандахаас гадна эсгийн урлалыг нэвт эзэмшжээ. Хүүхдийн хувцас, тоглоом, бэлэг дурсгал үйлдвэрлэж тодорхой орлогыг төвлөрүүлэх болсон байна. Хөдөлмөрч ээжүүдийг цаг хөтөлбөр онцолж байна.
За түүнийг Бурма гэдэг хүүхдээ төрүүлээд гэртээ сууж байхдаа бусад ээжүүдийн лэдэл өрхөө орлоготой санаа зовж ямар нэг ажил хийхийг хүсчээ. Бурма эсгийн урлалд суралцахаар шийдэж сургалтын төв үзэрсэн гэн. Яаж эхлэхээ мэдэхгүй. За хараг учраа олсон ч гутлын клотогээ туслах материалч байгаагүй. Гэхдээ хэцүү байсан ч бууж өгөхгүй төвчээр засныхаа хүчинд өнөөдөр ажилтаа орлоготой хүсэл мөрөөдөлтэй сууж байна гэж ярьж байна. Тэгээд жоохон шантармаарч юм шиг, полиморч юм шиг санагдаад яг гутлаа хийгээд харсан чинь л үнэхээр гоё би нэг хийчлэгдэхтэй амар итгэж чадаал амар гоё сэтгэл төрсэн. Тэгээл ер нь бол тэгээл яг орлого болгоносоо нэг колоддаг ч юм уу те. Ингээд материалаа нэмээд өөрөө өөртөө ингээд түүхийд ноосоо өнгөө нэмээд өөрт байхгүй өнгөө нэмээд ингээл яг цахиалгын үед бол эхэндээ дандаа ингээд нэг өөрхөө хувийн фейсбүүкээр авдаг байсан болохоор найзууд маань хамаатан садан маань амар дэмжиж гэт энэ маань бас нэг мик яваад байна гэд амар дэмжиж тусалдаг байсан. Тэгсээр байгаа л ямарчсан. Зөндөө олон бүх арьс марийн колодогтой олцсон. Яг ингээд ингээ одоо харахад би өөр ингээд өрхөө одоо ч гэсэн би гэрээрэл хийж байгаа өрхийн үйлдвэрлэгч аахгүй юу. Тэгэл ямарчсан. Нөхртөө гэрийнхээ санхүүд бол хангалттай хэмжээний хувь нэмэр оруулаад явж байгаа л гэж бодож байгаа. За одоогоор тэр зөвхөн эсгийн шахаа хийж байна. Цаашаад нэр төрлөөч үргэлжлүүлэн төсөл хөтөлбөрт хамрагдана. Нөхрөөч мөн энэ бизнестэй хамтрагчаар татна. Бизнесээ өргөжүүлнэ, охиндоо өвлүүлнэ гэд томоос том мөрөөдөлтэй ажиллаж байна. Үн ханшийн хувьд бол яг хуу зарим хүмүүст бол амар үнэтэй санагддаг. Зүгээр л жалган твчдэл ноосыг авчаал гэж ярьж байгаа надад таалагддаг үлдээ. Ноос жалган твчих хатаал үнгүй ээ. Эний чинь ийм юм болгохын тулд зөндөө олон шат амжилхаар дамжиж байгаа. Зүгээр тэр ноосыг угаах одоо ямар олон тоног төхөөрөмж шат амжилах тий. Тэгэл будна. Тэгэл тэр будсан ноос олохныг самнах, зулах. Тэгээд бас хүмүүс яг авч үзээгүй, хэрглэж үзээгүй хүмүүсийн л хандлага байгаа юм шиг байна. Энэ ноосны талаар энэ гутлыг яг яаж хийдгийг мэдэхгүй учраас л гайхаж байгаа. Энийгээ гэр бүлийнхаа бизнес болгоё гэж бодоо явж байгаа. Тэгээд охинтой нэг охинтой хоёр хүүтэй аахгүй юу. Тэгээд бизнес амар холын юм бодсон байж магадгүй ч гэсэн охинтой өвлүүлнэ гэсэн бодолтойгоор өөсөө барыг хавнасаа одоо төлөвлөө явж байгаа тий. Зуудын гамшиг тохиож олон зуун малчин амжиргаанаас салж мэдхэр байна. За өнөөдрийн байдлаар манай орны нийт мал сүргийн 3% нь хорогдоод байгаа юм. За зарим сумдад бүх малаа борсон малчид засан дундаас гэрээ авахж гарган за хот руу нүүх шийдвэр гаргаж эхэлжээ. За энэ хүмүүст ажил олдохгүй бол шууд ядуусын игнэр рүү шилжих нь тодорхой. За гамшиг тохиож байгаа энэ цаг үед засгийн газар ганц нэг шуудаа тижэл тараах биш илүү тодорхой шийдвэртэй бодлого хэрэгжүүлж өгөхийг малчид хүслээ. За тэгэхээр Монгол орныг нөмөрсөн төмөр зод нүүрлээд хөдөөгөр нөхцөл байдал маш хүнд байна. Таны хувьд бас одоо Эрдэнэ мандал сумдаа байж байгаад ирлээ гэж байна. Танаа суман тухайлбал байдал хэрэг вэ? Энийг үлд одоо гамшиг гэж одоо албаны хэлгээр хэлмээр байна. Энэ төмөр зууд цасан зууд гэдэг бол албан ёсны хэллэг биш. Тийм үсээ гамшигын дараах сэргийн босголтын үе гэдэг дээр манай төр маш сайн ажиллах хэрэгтэй байна. Энэ цас бол манай суманд бол нэлээ хүнд байгаа. За хүндийг үл энэ мэдээлэлээр явж байна. Гэхдээ манай мэдээ өгж байгаа улсууд маш муу орон нутгаас өгж байна. Малын тоо буруу гарч байна. Энэ дээр ерөөсөө хариуцлагатай хамтаж мэдээг зөв өгж энэ сэргийн босголтыг маш хурдан хийх энэ төрийн бодлого үүлэгдэж байна. Одоо малчид яах гэдэг рүүгээ одоо шийдэл гарах гээд байна. Одоо малаа дуусчлаа зарим нь. Зарим нь 70% устгачлаа. Одоо 30% төвлөллөө. 20-30% малтаа усууд одоо Улаанбаатар орё. Ажил хий, жижүүр хий, гадаа дотоод гарыг яах вэ гэдэг рүү ахтуургаа утастаад зарим төрүүч нь орж ирж бай. Мэдээ ирж штэ бид нар дээр. Тэгэхээр одоогоор бол бидэнд олдж байгаа мэдээллээр за Монгол орны мал сүргийн нийт 3% цас цуданд өргөдөөд байна гэж байгаа боловч хаврын сар гарчаад хахад нөгөө цас маань хിവэрээ зудын гамшиг хിവэрээ байгаад байгаа. Тэгэхээр энэ өгч хорогдсон малын тоо нэмэгдэн ядуур л энэ хിവэрээ нэмэгдэн. Тэгэхээр ер нь энэ өгөөч хаосроод байгаа малчтад төрөөс ямар байдлаар тосомж дэмжлэг үзүүлж энэ хүндрэлтэй нөхцөл байдлаас хохирол багтаа гарах хэрэгтэй юм болоо. За яг үнэн энэ малын тоо бол хорогдлын тоо гарах болоогүй. Энэ бол одоо хаврын адаг сар зуны ихэнх сарыг үзэж ижил энэ малын тоо нэг тийш ялгарна. Одоо
хээлгүй бага малууд үргэдээ дууслаа. Одоо хээлтэй малууд үргэдэж байна. Энэ чинь 1.60 дүзгдээгүй цас орж байгаа учраас хохирол өндөр гарна. Тийм учраас төр одоо тэр зээлийг яах юм? Малчтыг яах юм? Цааш нь яах юм? Сэргээн босголтыг яах юм? Одоо тэгээ сэтгэл зүгийн яах юм? Төрийн бодлого нь одоо маш тодорхой байхгүй бол өмнөх 30 жил явсан шиг энэ хөдөө аж ахуй засгийн газар ийм байх юм бол энэ бол явахгүй шүү. Ийм бодлого муу, алсыг хараа муу ийм байдлаар явах юм бол энэ улсууд ерөөсөө хот руу эрдгээрээ ирээд мал аж ахуйн салбар хөдөө орон нутгийн ажиллах хүний тоо өсөлт 50% буурхаар байна. Мал аж ахуйн салбарыг яаж хамгийн оновчтойгоор сэргээх вэ? Одоо малчид яаж зөвхөн малаа нядалж зархаас илүүтэй ашиг орлого олдог байх вэ? Та бас одоо яг малчин хүний хувьд танд ямар оновчтой гарц гаргалгаа байна? За шүүмжлэх асуудал бол нилээд байгаа тийм ээ. Одоо шүүмжлэх ахын чухал юм уу? Гарц шийдэл ярих нь чухал юм уу гэд энэ дээр та байр сууриа ажиллаж байна. Энэ гарц шийдлийг бол бид энэ ард түмэнтэйгээ яриад оновчтой саналуудыг дээшин дэвшүүлээд зөвхөн даргын конторын шийдвэрээр явахлаас буруудаад байна шүү дээ. Тийм учраас доороос гарч байгаа шийдвэр санал оноог бол одоо ажил хэрэг болох хэрэгтэй байна. Жишээлбэл бид бол одоо нэг 14-5 жилийн мал аж ахуйн салбарыг үйлдвэржүүлэх, нэмэн үр төгөл шингээх, тийм ээ, орон нутгийн чанарыг дээшлүүлэх гээл ажлын байр бий болох гээл өнөөдөр зөндөөл ярьсан. Тэгэхэд өнөөдөр орон нутгад ерөөсөө ноос угаадаг үйлдвэр алга, толгой шир хуйхалтдаг газар алга, мал нядалдаг бойноо газар алга гэх мэт л одоо ерөөсөө. Тэгвэл төсөл мөнгөнөө зөндөө очсон. Энэ ерөө дандаа буруу юм зарцуулагддаг. Үрдүн байхгүй. Тэглээсээ тэр орон нутагт нэмэн үр төг шингээсэн, улс орондоо ч нэмэн үр төг шингээсэн, энэ гадаад гардаг түүхгээр нь гаргадаг ийм асуудлуудыг шийдэхгүй жишээлгийн бол одоо эргэл Улаанбаатар хотыг махаар хямд үсгэ махаар хангаж чадахгүй л шүү дээ. Тэгсэн мөртлөөсөө гадаад гаргаж байгаа мах нь яг хямдхнараа гард. Гадаад гарж байгаа нь үнтэй дотоод иж байгаа нь хямдхан асуудлыг шийдэж чадахгүй 30 жил явчихлоо. Энэ үүсэт байгаа зуудын гамшигтай холбоотойгоор одоо малчтын зээлийг 1 жилээр хойшлууллаа. Тодорхой хувийг төр даана гэж байна. Энд дээр бас олон нийтийн шүүмжлэлтэй хандаад байгаа тийм ээ. Тухайн зээл бол одоо хувь хүн өөртөө зарцуулсан зээлийн эрсдлийг өөртөө үүрэх ёстой гэж байгаа боловч нөгөө талаар эн чинь нэг айл тохиолдсон явдал биш, байгалийн гамшиг аа гамшигын тухай хуулиараа төр хариуцнаа гэд тал талын байр суурьтай байх шиг байна. Та энэ дээр ямар? Тийм яг зүгээр зээлийг бид бол бас ярьж л байна л да. Маачад энэ тэндээ зөндөө ярьж байна. Зүгээр бид бол авсан юм аа өгжил таарна тийм ээ. Гэрээ контрактаа хийсэн нэг байгууллагыг унгааж болохгүй ийм байдлаар үл гэрээ хийгээд авсан нь үнэн, төлөх нь үнэн. Гэхдээ өнөөдөр энэ мал аж ахуйн салбар гэдэг чинь чухал салбар шүү дээ. Монголын зүгээр нэг жижиг үйлдвэр шүү дээ. Монголын амьд үйлдвэр, Монголыг монголоор нь байлах өвс соёл, өнөөдөр дахиад энэ тархаа бодорхой энэ ялагт хүн амьдрах сонирхол байна уу, энэ нийгмийн хөгжлийг үзэж чинь. Энийг авч үлдэхийн тулд, энийг төр 100% хөнгөлдгүү маяг ихэд нэг 50% энэ зээлээс нь салахгүй бол өнөөдөр зээлийг 6 сараар жилээ хойшлуулна гэдэг чинь өнөөдөр барьцаа үйлдвэрээ бүгдөөрөнгө нь устгацсан юм чинь дахиад юугаараа энэ төлөх юм? Ерөөсөө төлөх үндэс байхгүй шүү дээ. Гэрээ өгөх юм уу? Унжаа машина өгөх юм уу? Бусд юм уу? Гэнтэй тэр хүн чинь ерөөсөө үйлдвэрч байхгүй, гэрч байхгүй, унах унаач байхгүй жинхэнэ өгөнтэй хөндөний усуд болж бүр жинхэнэ ажилгүй шүүд Улаанбаатар пик орж ирнэ. Тийм учраас энийг буцаагаад маш хурдан шийдэл өгөхгүй энэ сэтгэл санааны хямарцсан үе дээр нь энэ дээр нь сэтгэл зүйн талаас нь энэ бодлогын талаас нь юм ярихгүй л ерөөс ингээд хуйлдсан энэ цас шиг хуйлдраад хөдөнө гэж орж ичих гэдэг шүү дээ. Яг бодит байдал ийм л байна. Өвлийн олимпийн наадмын нэгэн төрөл болж магадгүй байгаа мөсөн дайралтын дэлхийн аврах шалруулах тэмцээнд Монгол залуус гайхалтай амжилт үзүүллээ. Монгол хүний биеийн онцлог хурд хүчндөө тохирсон энэ спортын дэлхийн цомыг залуус эх орондоо авчирсан байна. За хэдхэн секундын дотор 5 давхар байшиндээ тэнцэх өндөр мөс рүү уралдан авирдаг нь мөсөн дайралтын спортын гол онцлогуудын нэг болдог байна. Манай улсын мөсөн дайралтын тамирчид 2024 оны эхний 2 сарын байдлаараа дэлхийн цомын цуврал тэмцээн, за залуучууд насан туршидтын дэлхийн аварга шалгаруулах тэмцээнээс 4 алтаа, 2 мөнгө, 3 хүрэл медаль хүртжээ. За тодорхойлбол Франц улсад болсон залуучуудын дэлхийн аварга шалгаруулах тэмцээний хурдны төрөлд Мөнхбаатар алт, Зоригтбаатар анар нар хүрэл, за бүгд найрамдах Солонгос улсад болсон дэлхийн цомын тэмцээнээс хэрлэн алт, мандах 2 мөнгө, Швейцар улсад болсон дэлхийн цомоос мандах 2 алт, Канад улсад болсон насан туршидтын дэлхийн аварга шалгаруулах тэмцээнээс хэрлэн мөнгө, сэлэнг, хүрэл медаль хүртсэн байна. Энэ жилийн хувьд гэх юм бол Солонгос, Швейцар, Канад гэсэн 3 улсад 3 дэлхийн цомын цуврал тэмцээндээ амжилттай оролцоод дэлхийд
бас ингээд багаараач тэргүүлэлт хувийнхаа үзүүлэлт төрч тэргүүлээд бас амжилттай байла. Спорт юм давуу тал гэх юм бол ер нь маш их байгаа. Ер нь бол олон улсын судалгаагаар нэг авралт хийхэд фитнес 2 цаг хичээлдээ тэнцэх хэмжээний биеийн бүх бүтэн зүйл ажилтгаар онцлогтой. Хүн хөдөлгөөс ингээ харахад бол дээшээ ингээ гүйж байгаа юм шиг л бацтай юм биш үү? Тийм. Тэгээ дээшээгээ өндөрт гарах тусам илүү их айцыг авна, айц авч байгаа хэмжээгээрээ адреналин илүү их ялгарна, тэрүүгээрээ кайф авна. Илүү их онцлогтой спорт гэсэн үг л дээ. Өмнө би 2019 оноос өмнө 19 онд ханд авралт хичээлд байсан. А тэгээ тэргээд агаад 2022 онд мөсөн авралт хичээлч эхэлсэн. Тэгээ ер нь бол хамгийн анх мөсөн авралт хичээлэхэд яг хэцүү санагдсан. А би 2023 он залуучдын дэлхийн аваагын хүрэл медаль хүрцэн. Тэгээд техник хурд 2 хоссон төрлөөр хүрэл медаль хүрцэн. Тэгээд энэ жил 2024 онд Францаас зохион байгуулагдсан залуучдын дэлхийн аваагаас аврах медаль, дэлхийн аваагын алтан медалийг хүссэн. Одоо сошиал дэвтэртээ зарим хүмүүс өөр нь бол одоо дундаа нэг готтой охид гэж мэддэг болсон баг. Тэрчлээс асан болсон. Жохон санаа зовсон л та. Тэгтээ тэгээ одоо жилийн өмнө жоохон тэр үедээ жоохон санаа зовсон. Тэгээд намаасаа өнгөн байсан. Тэгээд одоо ер нь тустай готтой болсон. Тэг. Энэ спорт ингээд цаашид хөгжөд ер нь тулгамдж байгаа асуудал юм байна тий. Хөгжөд тулгамдж байгаа одоогийн манай тамирчдын бүгдийнх нь мэдж байгаагаар спортын тогтолбор бааз байхгүй, мөсөн дайралтын спорт одоо бэлтгэлээ байнгын хийх бэлтгэлийн бааз байхгүй, тэрүүгээрээ жоохон толгомдож байгаа. Хэрвээ баазтай болох юм бол бид нар заавал мөс рүү гэж хэвгүй техникийн авралтуудаа бас тухай бид нь хийгээд тэмдрүүлэрлийн бэлтгэлтэй бол хангалттай сайн амжилттай бүр хангуулж ахиулж чадах байх гэж бодож байгаа. Монгол ямар хүчтэй оролцож байна гэдгийг бол их дуудсан. Тэр утгаараа ингээд бусад улс орны тамирчид өө яна монголчууд оролцох юм байна гэл ингээд сандарч одоо явж исэн бас бахархалтай санагцсан. А тэгээд ер нь бол нөгөө гол санаа гэх юм бол энэ жил бид нар 9 тамирчтай явах байсан боловч тал тамирчид маань санхүүжилтгүй улмаас одоо явж чадаагүйд маш их харамссан. Ирэх жилийн үед бол бид нар өргөтгсөн байдлаар одоо яг нөгөө нэг насны ангил дээр 4-5 тамирчин оролцох эрхтэй байдаг. Энэ жилийн үед болохоор бид нар 2 насны ангилал 5 тамирчин авч явсан. Ирэх жил бол энэ бол 12 тамирчин авч явах сонирхолтой байгаа. А мэдээч хэрэг энэ дээр бол нэгдүгээр бэлтгэлийн бааз бол маш их хэрэгтэй байгаа. Энэ дээр бол бие тамир спортын улсын оруутаа хамтарч ажиллах маш их хүсэлтэй. А дээрэс нь манай тамирчдын одоо нэг шагнал авсан тий. Удаа дараа 2-3 жил ингэж хичээллэж өөрөөсөө зардал гаргаж явж байгаа тамирчдыг санхүүгийн хувьд бол дэмжээсэй гэж маш их хүсэж байгаа. Музейн өдрүүд улс орондоо ярь хэллээ. За Монгол улсын түүхэн үнэт эд зүйлс, за байгалийн ховор олдвор, их эзэн Чингис хааны байлдан дагуулал гээд музейд хадгалагдаж байгаа бүхнийг дэлгэрэнгүй дэлгээд байна. За музейн өдрүүдэд бүх хүмүүст үн төлбөргүй үйлчлэх юм. Музейн нээлттэй өдрүүд эх орончдын баярын өдрөртөө давхцдагаараа онцлогтой. Бид өнөөдөр монголчуудын эрх чөлөө тусгаар тогтнолоо сэргээн мандуулсан түүхэн цаг хугацааны хамгийн олон баримт үзмрүүдийг хадгалж байгаа Монголын үндэсний музейг зорьсон юм. Үндэсний музей хүүхэд залуус иргэдийн хөлд дарагджээ. Өнөөдөр музей үзээд маш гоё байна. Сэтгэлэн маш өндөртэй. Дээр үед одоо юу болж байсан, яаж байсан энэ талаар энэ музей гараад энэ хүүхдүүдэд маш их боловсрал, маш их соёл тэгээд дээр үеийн хүмүүсийн одоо ажи амьдрал бүх юмыг харуулсан гоё музей байна. Маш баяртай байна. Та өмнө нь энэ музейгээр зочилж байсан уу? Ер нь музей хэр үздэг вэ? Үзчээсээ үзчээсэн. Юуны юулаа богд музей үзчээсэн. Өшөө энд нэг түүхийн музей гэдээ байсан. Тэрийг үзчээсэн. Үндэсний түүхийн музейгээс одоо хамгийн их анхаарал сонирхол татсан хэсэг нь аль хэсэг байв таны хувьд? Оо тэгэл дээр үеийн юм л одоо тэгэл тамг тэмдэг гөрг гэвэл төв төрсгөл олдураас гарсан зөвлөлд гээд янз бүрийн зөвлөлд байна л да. Үзад хараад байвал зөндөө юм байна. Ер нь л барж барагдшгүй л их юм байна шүү дээ. Ер нь л энэ хүмүүс үг болоод ирж үзээрэй гэж бас урайлмаар л юм байна. Гоё л юм байна. Айгүй гоё санагдсан. Одоо тэ өөрөө үзэж байгаа хичээлүүдийг бас нөгөө давхцаж харьцуулж үзсэн. Тэгээд сурч мэдсэн. Тэгээд одоо
одоо дээр үед ямар ямар одоо өмсгөлүүд одоо ямар юмуд байсан судалж авсан. Одоо үндэсний үзэг анх удаагаа үзчихээ тэгээд өмнө үзэж байгаагүй. Тэгээд анх удаагаа ангихнаар үзсэн маш гоёсэн. Маш гоёлен л. Яг аль хэсэг нь хамгийн их таалагдв? Музей үзээд юу ойлгож авав? Ер нь музей үзээд эртний эдлэлийг ер нь тэгэл хатгалж явах нь нэндэгнэн л гэж хэлсэн шүү дээ. Их орон, их оронч байна гэдгийг чи ер нь юу гэж ойлгодог вэ? Их орондоо ингээм үнц ингээд яг ингээм монголоор л хонг хамаага хаяхгүй тэгээд тийм зинмэр хаяхгүй хамт тэгээд хамт нэгтэй ингээ хогоо хаяхгүй байглаа хамгаал тийм монгол хүмүүс байглаа хамгаал тэгтэй. Музей яг үзээд яг ингээд тэр хэсэг ихгүй бүгд хэсэг одоо ингээд хуучин эртний үеийн хүмүүсийн идэл хэрглэж байсан юмнуудыг харахад бол одоо үеийн бид нар бол суралцах юм бол зөндөө байна. Тэгэд үеийнхаа хүмүүстэй тэлхэд одоо ирж одоо ингээд эртний үеийн хүмүүсийн хэрглэж байсан одоо юмнуудыг ингээд хараад суралцаарэ гэж хэлээ да. Одоо Монгол улсад байгаа бүх музейнүүд энэ 7 хоногт үн төлбөргүй байгаа талаар та нар мэдсэн үү? Одоо дахиад музей үзэх төлөвлөгөө байна уу? А байна. Ээж аваас асууж агаад бас өөр музей үзвэл гоё юм байна. Энэ музей зүтээд ингээд оролцоод үзгээд яг тайлбарлуулаад. За хүний үүсэл эрт үеэс эхлээд идүүгээ хүртэл монголчуудын бүх түүхийг агуулж байгаа Монголын үндэсний музейд одоогоор 60 мянга гаруй үзмэр хадгалагддсан байна. За тэгэхээр өнөөдрийн бидний сэдвүүтэй холбоотой эх орончдын баярын энэ өдөр бид яг одоо 1921 он түүнээс хойших цаг үетэй холбогдох музейн танхим зогсож байна. За тухайлбал одоо энэ зургийн тухайд гэхэд 1921 оны 3-р сарын 1-ний өдөр нууц бүлгийг байгуулсан тухайн үеийн анхны 7 гэж яригддаг хувьсгалын анхдагчдын ахуулсан юм гэрэл зураг байна. Бас Монгол Ардын намын анхны тамаг байна тийм ээ. За энэ хүү та бүхний урд хааж байгаа гэрэл зураг нь бол 1920 оны үеийн Монгол Ардын намын төлөөлөгчд болон зөвлөлт Орос улсын одоо Коминтерны намын төлөөлөгчтэй хамт ахуулсан гэрэл зураг байна. Энэ зураг дээр бол та бүхний сайн мэддэг Сүхбаатар Жанжин, за Данзам, Бодоо гэх хэмжлэн энэ улс төрийн тухайн үеийн зүтгэлтнүүдийг оруулсан ховор түүхэн гэрэл зураг гэдгээр анхлагтай. За мөн энэ Монгол Ардын намын анхны тамгын хуулбар бол Монголын үндэсний музейд хадгалагдчих байна. Энэ нь бол тухайн үеийн сурвалж бичигдсэнээр Данзангийн ширээний хөлөөр Монгол Ардын намын анхны дарга Бодоо улан үлдвэ гэж тэмдэглэгдсэн ийм ховор бас сонирхолтой үзвэр байгаа. Эх орончдын өдрийн салчгууны хэсэг нь бол мэдээж та бүхний мэдэх Бүсэргийн Жанжин Сүхбаатарын түүх байдаг. За тэгээ манай музейд бол Сүхбаатар Жанжины бэлгийн зэргээр шагнагдсан ёс төлөвийн хувцсанаас гадна өөр их энгийн өдөр тутамдаа өмсдөг цэргийн бэлтгэлийн хэн дээл зэрэг гэж хул үзмөрүүд нь бол хадгалагдсан үлдэж байгаа. Тэгэхээр хүүхэд залуучууд маань өөрсдийн чөлөө одоо цагаан зүв боловсон өнгөрөө эх оронч үзлийн төлөвшүүлгийн тул музейгээр зочил соёонгийн их түүхэн танин мэдэх энэ одоо алхмыг ингээд идэвхтэй хийж байгаарай гэж зөвлөе. Үндэсний музейн өдрүүд энэ сарын 7-ны өдрийг хүртэл үргэлжилнэ. Энэ хугацаанд нийслэл болон орон нутгад дах төрийн болон орон нутгийн өмчийн 35 музей бүх насныханд үн төлбөргүй үйлчлэх юм а. Технологи хөгжиж хэлний бэрхшээлийг төвөггүйхэн шийдэх болжээ. Дэлхийн олон улс орны хэл гайлаас эхлээд хэл хөрвүүлэгч технологиг ашиглах болсон байна. Тэгвэл дэлхийн олон улс орны хэлийг шууд хөрвүүлэх хүчин чадалтай төхөөрөмж аль бие усаараа Монгол улсад худалдаалагдаж эхэлсэн. За My Hobby дэлгүүрийн хувьд төхөөрөмж 10% хямдруулсан байна. Хэл мэдэхгүйхээс болж танд ичиж нэрлэхэх шантрах бүтэлгүйтх үе гарч байсан уу? Тэгвэл огтхонч санаа зовох шаардлагагүй боллоо. Энэ бол 134 улсын хэлийг хоромхон зур хөрвүүлэх төхөөрөмж. Гадаад улсад албан ажил аялалаа зугаалгаар явахад орчуулагч дагуулж явах шаардлагагүй. Ухаалаг орчуулагч халааслаад л явахд болно. Онлайн горимд 134 улсын хэл хөрвүүлнэ. Офлайн горимд 20 улсын хэл хөрвүүлнэ. Сим хийгээд хүссэн газар ашиглана. Wi-Fi hotspot холбоод ашиглана. Зурагнаас орчуулна. За түншчин тасралтгүй яриад лээвэл тэр яриаг текст болгоод уншиж болно. Тол бичгтээ ханш хөрвүүлнэ. Орчуулах хурдаа тохируулна. Орон орны цагдаа түргэн тусламж гал командын дугаар харах боломжтой. За энэ хэл хөрвүүлэгч юм хоёр янз яваадаг шиг байна тий. Ялгаа нь юу вэ? А 340-ын гэх юм бол яг нэг төлхөө voice recorder харилцан яриагаар орчуулахдаа илүү сайн гэсэн үг байхгүй юу? А 228-ын болонгод а нэмэлтээр өөр төр скэн оруулж ирж байгаа. Тэгэхээр энэ бол яг одоо нэг текст уншуулах хэсэг дээр илүү төлхөө ажиллагааны хувьд нь л гэсэн үг байхгүй юу? Тийг нөө бичвэрийн ажил хийдэг хүмүүс ч юм уу ер нь төлхөө авдаг байхгүй. А орчуулалтын хувьд бол ямар алдаагүй сайн орчуулж байгаа. Яг Монголсоор орчуулад ирнэ. Энэ холонгод нөгөө онлайн Wi-Fi дататай үедээ монгол хэл орж ирж байгаа шүү дээ.
За тэгээд ирэхээр энэ дээр нөгөө олон хэлийн сонголтууд нь гараад ирж байгаа гэсэн. Одоо энэ дэр хүмүүс бас асуугаад байгаа нь нэг нэг өгүүлбэрээр ингээд орчуулчих эсвэл хэлэх гэсэн үгнүүдээ одоо бүгдийг нь ярьж ярьж хаад орчуул аа болно аха. Воши монгурэн. Би монгол хүн. Бодом инзэр шилийн ха. Намайг тийм ха гэдэг. Та Lend болон HiPay зээл аппликейшнуудаар дараа төлөх нөхцлөөр худалдан авч болно. Хаягийг дуулгын 13 дугаар хороолол Сандай Плаза 1058 1015 тоот лангу. Хэл хөрвүүлэгч үндсэн үнээсээ 10% хямдарлаа. 1993 оноос хэрэгжиж байгаа Австралийн магистрийн тэтгэлэгт хөтөлбөр ээлжит ээлсэлтэд авах гэж байна. Дэлхийд нэр хүндтэй энэ тэтгэлэгт тодорхой шалгуур болцол тавьдаг журамтай. За өнөөдрийн байдлаар Австрали улсад Монголын 750 гаруй иргэн амжилттай суралцж тэтгэлэг хүртжээ. Тэтгэлэгт хөтөлбөрт насны хязгаар байхгүйгээс гадна төр хувийн өвчлөлийн иргэний нийгмийн байгууллагын ажилтан албан агчдгээд хинч хамрагдаж болох юм а. Магистрийн чиглэлээр сургадаг учраас Монгол улсын хөгжлийн тэргүүлэх чиглэлийн мэрэгжлүүдэд голдуу эсэлт авдаг байна. За оюутан залуус бүртгүүлэхэд юунд анхаарах ёстойг зөвлөлөө. Би болохоор 22 оны 6 сарын 1-нд явсан байхгүй юу? Тэгэхээр тэрнээс өмнө яг таны одоогийн байгаа нөхцөл байдлаасэн гэсэн үг. Эхний нэгдүгээр зүйл болохоор чеклист арах хэрэгтэй. Маш сайн арах хэрэгтэй. Зүгээр нэг одоо түрүүний хийсэн шиг зүгээр ингээд скрининг хийгээд өнгөрөх юм бол та нар яг юу хүсэж байгааг нь сайн ойлгохгүй. Тиймээс эхний ээлжинд болохоор хараад та нэгдүгээр шаардлагаа хангаж гинүү гэдгийг харна. Хоёрдугаар болохоор бичиг баримтаа миний хувьд болохоор яасан гэхээр хоёр хэсэг туваасан. За өнөөдрийн байдлаар энэ тэтгэлэгт хөтөлбөрт нийт 750 гаруй иргэн хамрагдчихэ. Сургуулаад төгссөн залуус Монгол улсын хөгжилд үнэтэй хувь нэмэр оруулсаар байгааг тэтгэлэгт хөтөлбөр танилцуулах үеэр хоёр орны албаныхан онцоллоо. За Монгол улсын эдийн засаг, хүний нөөцийн хөгжлийг дэмжих, за мөн хүн хоорондын харилцааг тийм ээ одоо бий болгох харилцааг илүү гүнзгийрүүлэхэд болоо илүү хувь нэмэр оруулж байдаг. Маш олон чадварлаг монголчуудад өөрсдийгөө хөгжүүлэх, за ажил мэргэжлийн гараагаа илүү одоо гүнзгийрүүлэн хөгжүүлж Монгол улсын хөгжилд одоо хувь нэмэр оруулахт нь дэмжлэг үзүүлдэг хөтөлбөр байна. Австралийн магистрийн тэтгэлэгт хөтөлбөр 1993 оноос хойш тасралтгүй үргэлжилж байна. За энэ жилийн хувьд шалгуур болцолд өөрчлөлт орохыг онцоллоо. За үзэгч та доорх хаягаар орж болцол шалгуурыг хангасан бол тэтгэлэгт хөтөлбөрт хамрагдах өрөвдөл гаргах боломжтой. Дунд ангийн зарим сурагчид байгалийн ухааны хичээлд дур сонирхолтой болж эхэлжээ. Гэхдээ уламжлалт сургалтын хөтөлбөрөөс татгалзаж байгальтай илүү ойрхон очих материаллык базыг бүрдүүлсэн байна. За байгалийг илүү гүн гүнзгий судлах боломжтой болсон олон хүүхэд энэ чиглэлээр мэрэгжил эзэмшгээр шийджээ. За байгаль хамгийн чухал гэдгийг ойлгуулах энэ ажлыг Япон улсын засгийн газрын буцалтгүй тусламжаар хэрэгжүүлсэн байна. Энэ төсөл 2022 онд туссан. Төслийн хүрээнд багш нарыг сургаж, дунд ангийн байгалийн ухааны хичээлийн сургалтын хэрэглэгдхүүнийг хөгжүүлжээ. Төсөл үр дүнтэй болсон учраас төслийн 2 дугаар шатыг эхлүүлэхээр болсон байна. Япон улсын буцалтгүй тусламж болох 232 сая ам доллараар хэрэгжүүлэх төсөлд Япон улсын хэргийн төр хамаарагч Кикома болон All Life Line нийт төрийн бас байгууллагын ерөнхийлөгч Гидокоро нарын гарын үсэг зурлаа. Төслийн хүрээнд байгалийн ухааны хичээлд дур сонирхолтой болгох багаж хэрэгсэл иж бүрнэр нь бий болгочээ. Мөн танхимын хичээлээс гарч байгальд очих сурагчдаар өөрсдөө нь судлуулах зэрэг үйл ажиллагааг зохион байгуулсан байна. Энэ төсөл зөвхөн Монголд биш хөгжиж буй улс орнуудад нийгэм мэдээнд засгийг хөгжүүлэхээр ажиллаж байгаа. Цаг хөтөлбөрийн дотоод мэдээ хүргэлээ. Хөтөлбөр хэсэг ормын дараа сониуч шар хуудасаар үргэлжлэнэ. Цаг хөтөлбөрийн сонирхол шар хуудас эргэж байна. Солонгосын K-pop урлаг дэлхийн тахныг байлдан дагуулж, залуусын сонсох дуртай хөгжмийн урсгал болон хөөрчээ. Тэгвэл энэ салбарт Монгол залуус хүч үзэх боломжтойг Солонгос продюсер хэлсэн гин, авьяастай залуустай санал тавихаар ирсэн Солонгос мэрэгжилтэн өнөөдөр залуустай уулзлаа. Сонирхол шар хуудаснаас хүлээ авч үзнэ үү. Blackpink Girls Generation TRA зэрэг K-pop ертөнцөд төдийгүй дэлхийд алдартай охтын хамтлагуудыг мэдхгүй хүн ховор эзээ. Тэгвэл K-pop-ийн ертөнцийн мэрэгжлийн артист болж дэлхийд од болон гялзах боломж Монгол охтод ч олдож байна. K-pop-ийн үе үеийн суперстаруудыг бэлтгэн гаргасан Солонгосын World K-pop Center-ийн санаачлан зохион байгуулж байгаа Click the Star төсөл Монголд хэрэгжихэд бэлэн болжээ.
Англи, Франц, Герман, Бразил, Япон, Хятад, Монгол зэрэг дэлхийн 32 орны октоо сонгон шалгаруулж K-pop ертөнцийн дараагийн сүүпрод октын хамтлагийг бэлтгэх зорилготой тус төсөлд Монгол улсаас 13-аас 18 насны 10 охиныг шалгаруулж 100-ны 3 сарын турш Монголд мөн Солонгос улсад 3 сарын турш сургалтанд хамруулсны дараа Blink-182 хамтлагийн 7 гишүүний нэгээр шалгарсан тохиолдолд дахин 5 жилийн турш K-pop-ийн мэрэгжлийн уран бүтээлч айдол болон бэлтгэгдэхнэ. 13-аас 18 насны бүх охтын өмнө энэ боломж нээлттэй гэдгийг дуулгаж байна. Анхан шатны шалгаруулалт онлайнаар явагдах бөгөөд шаардлага хангасан видео бичлэгийг World K-pop Center хүлээн авч шилдэг 30 оролцогчийн ганцаарчилсан үзүүлбэрийг шалгаруулснаар Солонгос улсыг зорих авиаслаг 10 охид тунаж үлдэх юм. Дэлхийн дахныг донслогсон K-pop урлагийн томоохон төлөөлөл болж нэр алдарт хүрэхээс гадна урлаг соёлоор дамжуулан дэлхийн ертөнцид эх орноо сурталчлах од болон гялцхыг хүссэн өөртөө ихтэй охид 88 19 97 96 34 99 11 34 дугаар явцнаас илүү дэлгэрэнгүй мэдээлэл авч бүртгэлээ хийлгэх боломжтой гэнэ шүү.